Валентин гэдэг чи өөрөө үхсэн ламын төрсөн өдөр. Бүгдээрээ Facebook-ээ lock хийцэн. Бүгдээрээ single гэсэн статустай. Эхнэрийн зургийг, хүүхдийн зургийг тавихгүй. Нуудаг, хаадаг. Өөр охтуудын зурган дээр like, зүрх дарцсан байна энэ тэнд. Охтуудтай, Монголын бүх охтуудтай мутаал, муучил билүү? Мууч, мушаал байдаг. Тэр гөлгнүүдээс чи их юм гардаг. Тэд нар чинь зөв зүгээр single юм шиг явж байгаа. Эхнэр гэр бүлийнхэн зургийг тавихгүй ажиллаа. 2 сарын 14-нд үхсэн ламын төрсөн өдрөөр баярлалаа, хайр. Энэ бол доромжлол. Энэ бол асар том гүтгэлэг, гүжирдлэг. Энэ бол хараалцсан доромжлол. Заавал энэ 2 сарын 14-нд нэг пост share лээл, би чамдаан хайртай майртай гэл видео эвлүүлээл, чи минь энэ дэлхийд ганцхан, чи бол ертөнцийн юу гэл ерөөс хайртайгаа өөр өдөр хэлдэг юм шиг бай хөрх. Валентинаар адилхан л өглөө болж байгаа шүү дээ. Адилхан л нар манддгаараа мандж байгаа шүү дээ. Адилхан л 2 сарын 14-нд эхнэрээ тэврээс хэрж байгаа шүү дээ, тий. Үгүй, ер нь өдөр болгон бие биедээ хайртайгаа хэлж болдог юм. Үг бол амьтай. Өдөр болгон хайртайгаа хэлэлтэй бие биедээ, тий. Тэгээ аль нэг л сүрхий манай охтууд, бүсгүүчүүд ингээл пост share лээл, би чамдаа хайртай гэж ирчүүд хэлчихээр хайртай болчлоо гэж ойлгох.